Увс аймгийн Малчин сумынх гэж өмөөрөлгүй би огцруулах санал өгнө. Энэ бол зарчмын асуудал. Эргээд бодож байхад би 90 онд энэ их улс төр дурснаас хойш 11 ерөнхий сайдын нүрийг үзсэн юм байна. 4 ерөнхий сайдын засгийн газрын бүрэлдэхүүнд би ажиллаж үзсэн юм. Элбэг дуржийг оролцуулаад. 12 дахь нь 11 дахь нь одоо энэ алтан уяг болж байгаа. Би ийм хачин ерөнхий сайтай байхыг үзээгүй юм байна. Өнөөдөр та нарын хуралдаар хэлж байгаа, хэрэгжилж байгаа үгүүдийг эргээд нэг сандаа үндсэн хуулийн цэцгийн дүгнэлтийг цаас гэж дурамжилдаг. Эргүү маанаг гэдэг үг хэрэгэлдэг. Орсуудаа муулзуулах гээд байгаа юм гадных нь Ороос нефтийг талнуудын байгууллагаар шалгуулж байгаа юм гэж хэлдэг. Гоншгонох гэдэг үг хэрэгэлдэг. Баас цэвэрлэх гэдэг үг хэрэгэлдэг. Их хурлын гишүүдийг амтан гэж хэлдэг. Ийм хачин, ийм хариуцлагагүй, ийм задгаа зайдан замраагүй ерөнхий сайдыг би үзээгүй юм байна. Гутарч. Ийм хүмүүсийг хүнийг хамгаалаад үлдэх гэж байгаа арчсан намынхныг би чин сэтгэлээс өрөвдөж. Даан чих зовлонтой юм болно.